өнөөдөр миний үзлэн болон аа охин хоёрын маань нэлсэн гоё үзлэн гарлаа. Сэтгэл өндөр байна. Бас мандала ном маань хоёр дахь хэвлэл гарсан. Бүр гоё. Тархинд хоригдлогдсож байгаа гоё энергиудээ та нар гаргаж задлж мэдрэмжүүдээ өлөө хөндөрт яаж өмнөний мэдрэмжийг өлөөх аав гэж бодож байна. Миний бас батон бидний мөрөөдөл бас юу байж болох вэ? Тэр бүгдийг зурнаас асууж өөртөө хараа унших болов. За нөгөө аавыг чинь таньдаг хүмүүст ч юм уу аавынхаа талаар гоё нэг дурсам ч хуваалцаж аавын талаар өнөөдөр юу ярмаар байна? Аав чинь бас үслэн гарч байна. Тийм, миний аав ер нь бол үзэстэнгээ төлөвлөж байсан. Аа тэгээд арай амжаагүй. Тав настайгаас илүү тийм ухаан сурсан аавынхаа юу хийж байгаа бол миний бүгдийг хардаг байсан. Илүү их урлагт намайг дурлуулах бүх юмыг хийсэн. Тэгээ одоо энд олонс нэлээд хэсэг хэсэг бүтээл нэлээд олон бүтээлүүд байхгүй өрөвдсөн байна. Эсвэл өөр цогцоллогч нартай аюу гоё хадгалагдчихж байгаа гэж бодож байгаа. Тэгээд аав минь надад ийм олон маш их гоё юм. Ийг цааш өрсөн урлагт дурлуулсан. Өнөөдөр маш их баяртай байна. Гэхдээ бид 21 дуусар зууны монголчууд. Ер нь бол монголчууд би гэдэг үзлээс салж бид гэдэг энэ хамтлаг руу илүү дайлцсан шижиг болсон. Тэгээд энэ хүү одоо онлогийн ундрагийн байна. Олон жилийн нэр хүндрийн үр дүнд аз жаргалыг ер нь олчлон илэрхийлсэн гэрэлгийгээр хүмүүс энэ сайхан зургийн үзэсгэлэн болж байгаа. Тэгээд энэ үзлэнгийн ерөнхий нэр бол бид юм байна. Тэгээд ер нь бид хамтдаа бүтээх ёстой. Бид монголчууд би гэдэг үзлээс алдсаа тэгээд үнэхээр энэ зургуудыг хараад үнэхээр бишрмэр сайхан санагдаж байна. Тэгээд ер нь уран зураг гэдэг бол өөрөө харах яруу найраг гэдэг. Тийм учраас ер нь би өөрөө энэ сайхан зургуудыг хараад сайхан шүлэг төрөх юм сан үнэхээр энэ зургуудыг ингээд удаан гэж хараад өөрийнхөө нэг дотоод ертөнцийг гэрэлтүүлэх юм сан гэсэн ийм сайхан мэдрэмжтэй сайхан үзэсгэлэн гарч байна. Тэгээд маш их баяртай байна. Тэгээд ингээд нэг тийм сайн сайхныг тусгасан. Бас тийм нөө нэг зүгээр юм нэг зурмал тийм одоо нэг юмд баригдсан биш. Айгүй гоё сэтгэхгүй нэм задгаа. Тэгээд тэр нэг хамгийн гоё санагдсан. Энэ удаагийн үзэл нь маш сэтгэл хангалуун байна, маш гэгээлэг өнгө төрхтэй.
өөрийнхөө болон өөрийн аавын хүүхдүүд охныхоо хүүхдүүдийг тавиад ингээд бид гэсэн хүмүүстэй үзэсгэлэн гаргаж байгаа юм байна гэж байна. Тэгээ манай галерей ерөнхийдөө өдөр болгон өглөө 9-ээс 12-ийг хүртэл амхаа ажиллаж байгаа. Тэгээ 5-өөс орч гэсэн ирээд үзэх боломжтой байгаа. Яг миний хувьд бол одоо өөр эсвэл тийм олон жижиг одоо энэ хоол харагдж байгаа бүтээлүүд бол эмхтэй үнэд янз бүрийн байдлаар өглөө хийсэн байсан. Тэгээд илүү их юм нэг гэгээлэг те эмхтэйлэг шинжийг хийсэн. Эсвэл ирнэ ингээд өөрөх юм гэсэн юм бүгдийн гүн байсан бидсэн. Тэгээд одоо өдрөгч олон хүмүүс одоо танигдсан байдаг та. Тэрийгэ харуулсан гоё гэгээлэг үзсэн юм байна гэж өөртөө би харж байна. Надад бол маш таалагддаг уран бүтээлч би. Тэгээд энэ хүнийг манад галерейд үзлэгээ гаргаж аваад маш их сэтгэл хангалуун байна. Тэгээд уран бүтээлч өндөр амжилт хүсье.